Хүү чинь ирж байгаа шүү. Гадаа одоо ч харанхуй хэвээрээ гэж үү? Тийм үү? Аль хүчтэй чадалтайг нь шилж шинэ хотын нэрээр устгах. Тэр хаалганы наадах, цаадах хоёр өөр амьдралыг эрх тэгш болгох ёстой гэдгийг ойлгох хэрэгтэй. Өнөөдөр тэр машинд суусан найман хүнээс дөрвөн л эргэж ирсэн. Чиний харамсал надад хэрэг. Хүн хожигдохоо мэдсэн хэрэн тоглох гэж. Үхэлтэй нүүр тулж үнэнийг мэдээд ирлээ. Тэр хүн үхсэн л гэж бодож байна. Та яг хэн юм бэ? Шинэ хотын талаар хүмүүс мэдвэл юу болохыг чи ойлгож байна. Өөрөө яваач болтугай олж. Араас нь ингэж хөөцөлдөхийг бодоход тэр ч зүгээргүй л охин байх нь дээ. Бүгд л амилсан сүргээр хурд ирж байгаа шүү. Өөрсдийг чинь хогоор хооллож байгааг ойлгуулах гэж би өнөөдрийг хүртэл тэр гудамд жагсаж байгаа юм шүү дээ. Тэгээд яая гэдэг байгаа. Чивт эрднийг цэврүүлдэг. Энэ боломж дахиж олдохгүй шүү. Амьдрал шатар хоёр юугаар адилхан гэж.